Эзэн хааны хормын ёслолын дуу. Уран сайхан санаа сэтгэл зүрхнээс ундарч байна. Энэ дуугаа би эзэн хаандаа зориулж байна. Сайн бичээчин үзэг мэд, үг хэл минь хурц байна. Олон эрсийн дундаас онцгой сайхан нь та юм. Хэлэх үг чинь хүртэл хүний сэтгэлийг татна. Тиймээс мөнхийн эзэн таныг үеийн үед ерөөсөн. Хүчрхэг эзэн хаан минь яруу алдар сүр жавхлангаа илтгэн эрт сэлмээ ташаандаа зүгээч. Үнэн үйл, даруй зан, шударга ёсыг хамгаалахын төлөө сүр хүчээ харуулан хүлэг мориндоо мордоод ялгуусан дүртэй гарагтун. Хүч чадлаа илтгэн ялан дэлхийг сурагтун. Өсөн дайснуудынхаа зүрхийг нэвт сүлвэхээр эзэн хаан таны тавьсан сум хурц ажээ. Өст хүмүүс чинь дийлдэн, өлмий дор чинь унана. ертөнцийн эзэн минь хаан ширээ тань үеийн үе тогтно. Гартаа бат атгсан эрх мэдэл тань тэгш эрхийг тогтооно. Та бол шударга үнэн дуртай, хорон муу үйлийг үзэн ядагч болоо. Тийм болохоор ертөнцийн эзэн өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзэн чинь таныг бүхнээс өндөрт өргөн эзэн хаанаар томилоод сэтгэл сэргээсэн тосоор тэргүүнийг чинь мэлаасан. Өмссөн хувцс өмсгөлийн чинь үнэр нь хүртэл тансаг. Зааны соён чимэглэлтэй орд харшаас чинь чавхтас төгжин уянгалан санаа сэтгэлийг чинь баясгана. Хатад дэмцийн хүрээлэнд чинь харийн гүнжүүд залран Офир нутгийн шижир алтаар ойж чимсэн хатан хаан баруун гарт чинь заларчээ. Бүсгүй минь сонсогтун. Үүнийг эргцүүлэн бодоод чи хамаг анхаарлаа хандуулагтун. Төрлөх ард түмнээ төрсөн гэрээ мартагтун. Эзэн хаан чиний оо үзэсгэлэнг хүсэмжилж байна. Эзэн ноён чин одоо дэргэд чин байгаа болохоор өөрийгөө түүнд тушаагтун. Тэр хотынхан ирээд танд тал засан бэлэг барина. Тэргүүн баян хүмүүс түмэн олон янзын бэлэг сэлт авчирна. Алтан утсаар нэгсэн өмсгөл өмсч гойсон үзэсгэлэн гоо гүнж хааны ордон заларлаа. Өнгө булаасан өмсгөлтэй гүнж зарц шивгчин бүсгүүчүүдээ бараа болгочдоо дагуулсаар эзэн хаан руу очлоо. Инээн баясах хүмүүсийг бараа болгон дагуулсаар эзэн хааны ордны босгоор алхан орлоо. Эзэн хаан минь эцэг өвгдийн чин өвлүүлсэн эзэн хааны ширээг үр сад чин өвлөн авна. Тэднийгээ та даян дэлхийд нэр алдартай хун тайжууд болгоно. Энэ дуугаараа би алдар нэрийг чинь үеийн үед дурсгуулна. Тийнхүү үе олон ард түмэн үеийн үед таныг магтана. Мөнхийн эзэн бидний хамт. ертөнцийн эзэн бол бидний хорогдон нуугдах газар, хүч чадал сэлбэгч, хүнд хэцүү үед хизээд бэлэн тусламж. Тийм болохоор газар дэлхийн эргэн хөрвөвч, уул нурууд нуран унаад далайн гүн рүү оровч, тэнгисийн ус хүрхрэвч, айн сандрахгүй бид. Урсгал усаараа ертөнцийн эзний хотыг тэтгэвч, үе олныг байсгагч, дээдийн дээд түүний орших ариун газрыг тэтгэгч нэгэн гол бий. ертөнцийн эзэн өөрөө дунд нь оршин буй болохоор тэр хотыг өсөн дайснууд нь сөнөөх аргагүй ажээ. Өсөн дайснууд нь ирвэл өөрийнхөө хүмүүс тэр өтөр түргэн туслана. Ингээд тэр үгээ хэлэнгүүт нь улс үндэснүүд үүмэлдэн, хаант улсууд гуйвалдан, газар дэлхий хайлна. Үе түмэн Ерүбсийн дайчтай мөнхийн эзэн бидэнтэй хамт. Яахобын өргөжлөн хүндэлдэг. ертөнцийн эзэн бол бидний хорогдон нуугдах газар билээ. Хүрээд ирцгээ хүмүүсээ мөнхийн эзний бүтээсэн үйл явдлыг харцгаагтун, газар дэлхийг хэрхэн гансруулан хоосруулсныг нь харцгаагтун. Хорвоо дэлхийн хязгаар дах улс оронд гарсан дайн самууныг хүртэл тэр л зогсоож чаддаг. Нум сумыг нь хуглан, жад сэлмийг нь нуглан, нуман тэрэгнүүдийг нь шатаадаг. Байлдан тэмцэлтгээ болцгоо. Тэгвэл та нар намайг ертөнцийн эзэн гэж танина. Би бол улс үндэстнүүдийн дунд яруу алдартай. Даян дэлхийд нэр хүндтэй хэмээн тэр өөрөө хэлж байна. Үе түмэн Ерүбсийн дайчтай мөнхийн эзэн бидэнтэй хамт. Яахобын өргөжлөн хүндэлдэг ертөнцийн эзэн бол бидний хорогдон нуугдах газар билээ.